За, минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хончин лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Манчин, хончин, хоньгу болгоочин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Манчин, хончин, хоньгу болгоочин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүүнэртээ хөдөө нутгаа харуулна. Хураг шиг харуулаа. Тэрхий хурууд харуулна. Дугаа олон норгол цагтаа шүхтээ туулна. Гэхдээ хамаагүй, зүгээр толгойн дорсноо дуулна. Манчин, хончин, хоньгу болгоочин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээрээ халтар бай халбгүй. Хонь мал харилна гэдэг бодсноос ч намаргүй. Хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй. Угаасаа хончин лавга хизээш бичлэгээ болохгүй. Манчин, хончин, хоньгу болгоочин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаа чаа. Хөдөөний хөдөө ля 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 ля. Оо, нэг үг хэлээ мартсан байна шүү дээ. Баяртай.